хүнсний хүч чадал дүүрэн байж энэ цагт үгийн мэдлэг мэрэгэн ухаан хүч чадлаар үгийг ойлгож монгол хэлээр дамжуулан орчуулахад удирдаач аврагч эзэн Есүсийн нэрээр таалархан залбирч байна. Амен. Өнөөдөр дуулал ном. Дуулал номын 14-ийг бүгдээр харцгаая. Дуулал номын 14-ийг бүгдээр хамт уншъя. Монхог нэгэн зүрхэндээ бурхан байдгүй гэдэг тэд завхарцгааж жигшүүрт зүйлс хийдэг агаад сайныг үйлддэг хүн адаг тэнгэрээс эзэн хүний хөвгүүдийг өнгийн харсан ухаардаг бурханыг ирэн хайдаг хүн байгаа эсгийг харахын тулд аж тэд төрөлдөн явж бүгд адилхан завхарцгаас сайныг үйлддэг хүн алга ганц чалга таалах иддэг шиг хүмүүсийг минь иддэг агаад эзнийг дуудадгүй ёс бусыг үйлдэгч бүхэнд мэдлэг байна уу? Бурхан зөв шударга үеийнхэнтэй хамт байгаа учир тэд тэнд үлэмж ихээр айж ичрэх болно. Та нар яд усын бодол санааг ич хүртэ болгосон гэвч эзэн хорогдох газар юм. Исраилийн аврал Сионоос гарах болтугай эзэн ослогсд хүмүүсээ эргүүлэн авч ирэхэд Яаков баясан Израиль баярлана. Амен. Эзэн ослогсдсон хүмүүсээ эргүүлэн авч ирэхэд Яаков баясан Израиль баясна. Амен. Амен. За өнөөдөр бидний уншсан дуулал номын 14 болвол Давидын бичсэн шүлэг байгаа. Тэгэхээр бид нэр энэ үгийг бол маш их сонссон үг байна. За тэгээд бол зөвхөн хүнийг чалга сайныг үлддэг хүн ганц чалга. За тэгэхээр Ром номын 3 дээр зөвхөн хүнийг чалга мөн энд бас сайныг үлддэг хүн ганц чалга гэж гарч байна. За Ром номын 3 дээр бол зөвхөн алга гэж хэлсэн бүр нэг чалга. Тэг бидний амнаас үргэлж юм уу муухай зүйл гарч үргэлж зүрх сэтгэл дотор муу муухайг үйлдэж тэр түүний хийж байгаа болгом уу гэж хэлж байна. Гэтэл энэ дээр бол зөвхөн алга гэж эглээгүй харин сайныг үлддэг хүн алга ганц чалга. За энэ дээр бүр нэг дээр юу гэж хэлж байна гэхээр монхог хүн нэг монхог нэгэн зүрхэндээ бурхан байдгүй гэж хэлдэг. Тэгэхээр бидний энэ үгийг бол харах юм бол итгэл байхгүй гэж хэлэхэд бурхан бол байхгүй гэж хэлдэг. Зарим хүмүүс болохоор бурхан байдаг, бурханы хүлэн, бурхан хүлэн зөвшөөрдөг гэж хэлдэг боловч түүний дотор зүрх сэтгэл дотор бурхан байхгүй юм шиг амьдэрдэг. Тэр хүмүүс ч гэсэн мөн адилхан бурхан байхгүй юм шиг тэгж амьдэрдэг. Тэгээд бид нар энийг харахтаа аль нэг шашин тэгээд бурхан бол байдаг гэж хүлэн зөвшөөрдөг шашин байдаг. Бурхан байдаг гэж хэлсэн хэрнээс тэр хүмүүс ямар хүмүүс вэ гэхээр бурхан байхгүй гэж хэлж байгаа тэр хүмүүс байдаг ч гэсэн бүгд бол биш. Ягаад гэхээр шашинтай хүмүүс болвол шашинд итгэдэг хүмүүс болвол бурхан байдаг гэдэг харин үгийг харах юм болвол зөвхөн алга гэд тэнд болоод бүгд гэм нүгэлтэй гэдэг хэлж байна. За гэтэл өнөөдөр үгийг харах юм болвол бүгд гэм нүгэлтэй учраас түүний зүрх сэтгэл дотор найж үнэхэр амьдарч байна. Бурхан байхгүй гэж бол монгол хүмүүс бол тэгж амьдардаг байна. Тэгэхээр бид нар үгийг ингээд харах юм болвол хичнээн бурханыг бид нар хүлээн зөвшөөрч бурхан байна гэж хичнээн хэлж байгаа ч гэсэн Есүс Христийг мэдхгүй байх юм бол бурханыг мэдхгүй үтэ адилхан гэдгийг бид нар сайн мэд хэрэгтэй. Тэгэхээр зарим хүмүүс болоход би бурхан байхад бол ерөөсөө маш сайн амьдрий гэдэг харин энэ дээр болохоор юу ч байна гэхээр үгэн дээр цаг нь хэрхэн хэзээ нэгэн цагт
Тэгэхээр энэ дэр юу гэж байна хэрэг тэтэд завхарцгаач чигшүрц зүйс хийдэг агаа сайн нэг үлддэг хүн алгаа. Яга тэр хүмүүс бол бурхан байхгүй учраас маш олон хүмүүс бурхан байгаа юм шиг амьдэрдэг хүмүүс бас байдаг. Хамгийн гол том чухал зүйл нь асуудал нь юу вэ гэхээр Иесус Христосд итгэдэггүй. Тэгэхээр энэ хуучин гэрэн дээр бол сайн гарахгүй байгаа ч гэсэн бид нэр шинэ гэрээг унших юм бол 1-р Иохан ном 2-р Иохан номыг унших юм бол хүний хүүг хүлийн зөвшөөрөхгүй бол Есүс Христэд итгэхгүй байх юм бол бурхан нэг бол хүлийн зөвшөөрөхгүй байна шүү дээ. Хичнээн өөрийнх нь зүрх сэтгэл дотор оо би бурханы хүлийн зөвшөөрч гэнэ гэж хэдий хэлсэн ч гэсэн бурханы илгээсэн Есүс Христийг мэдхгүй байна гэх юм бол бурханыг ч мэдхгүй бурханыг ч гэсэн хүлэн зөвшөөрөхгүй байна шүү дээ. Хуучин гэрээний номыг бид нар харах юм бол бурханыг олол байна гэж хүлэн зөвшөөрдөг хүмүүс байна. Харин шинэ гэрээнд төр харах юм бол сайн мэдээнд итгэхгүй байгаа тэр хүмүүс Есүс Христэд итгэхгүй байгаа учраас тийм хүмүүс бурханд ч итгэхгүй бурханыг ч хүлэн зөвшөөрөхгүй өөрийнх нь зүрх сэтгэл дотор бурхан байхгүй гэж хэлж байгаа тэр хүмүүстэй яг адилхан. Тэгж харах юм бол Есүсийн хэлсэн үг байгаа. Авралын зам. Авралын тэр зам бол нарийн зам аа. Харин мөхлийн зам бол маш өргөө. Маш олон хүмүүс тэр зам руу орж харин тэр нарийн замаар бол маш цөөхөн орно гэж хэлсэн тийм ээ. Энэ бол үгийг мэдхгүй учраас бурхны бидэнд өгсөн үгийг мэдхгүй учраас за тэгээ бурхныг бол хүлээн зөвшөрдөг хүмүүс Есүс Христийг бурхны илгээсэн Есүс Христэд итгэхгүй байгаа хүмүүс маш олон байна шүү дээ. Тэгээд энд бол маш олон завхарч байгаа хүмүүс их байна. Тэгэхээр зүгээр итгэл байхгүй байна гэдэг мэн. Нэг амархнаар бодож болохгүй. Бөө хүмүүс өөр өөртөө хүслээр бурхны хүлийн зөвшөөрч байгаа юм чинь гэдэг мэн. Энэ бол буруу зүйл бөгөөд андуурл эндүрл бөгөөд тэр бол маш муу зүйлээ. Яагаад Есүс Христэд итгэх ёстой? Есүс Христэд итгэхгүй байх юм бол хичнээн бурхныг хүлээн зөвшөөрсөн ч гэсэн тэр бол энэ дээр юу гэж шилж байна гэхээр завхарсан хүмүүсээ бурхныг мэдхгүй байгаа учраас бурхныг хүлээн зөвшөөрч энэ бурхан байна гэж хэлдэг боловч үгийг харах юм бол Есүс Христэд итгэхгүй учраас түүний дотор бурхан байхгүй. 1-р Иохан номыг бид нар харах юм бол Христ байхгүй байх юм бол хүү байхгүй байх юм бол аа байхгүй. Төвний зүрх сэтгэл дотор аа байхгүй байх юм бол тэгэхээр энэ үгийн дагуу бид нар бол бүгдөө төрөлдөж яваатай адилхан байна шүү дээ. Тэгээд түүний хийсэн бүхий л үйлс бол бүгд муу болж байна. Тэгэхээр бид нар бол ийм ертөнцид одоо амьдарч байна. Энэ ертөнцид бол маш их монхог хүмүүс бол өөрсдөө бид нар бол мэрэгэн ухаантай бид нарын хүч чадлыг хараарай маш их сайн ертөнцид амьдарч байна. Үнэхээр амьдрах сайхан байна. Тэгсэн ч гэсэн хүн бол толгой сайтай учраас үнэхээр энийг бол улам хөгжүүлээд үнэхээр сайн сайхан амьдралаар амьдарч байна, сайн орчинд амьдарч байна гэж байгаа тэр байдал бол маш их андуурл өгөөд буруу ойлгож байгаа ойлголт. Тэр бол муу зүйлээ. Бурхан байхгүйгээр юу сайхан сайхан юм бэ? Бурхан байхгүйгээр юу үзэсгэлэнтэй юм бэ гэхээр бурхан байхгүйгээр үзэсгэлэнтэй гэж бодож бид нар бол маш сайн сайхан амьдарч байна гэж хэлж байх юм. Харин тэр бол дэндүү монхог бөгөөд тэр бол дэндүү завхарсан зүйлээ. Бурхан биднийг бүтээж бурхан бидэнд өөрийнхөө үгийг өгч бурханыг илчлээд байхад зогсохгүй түүний хүлээн зөвшөөрөхгүй эцсээ хүртэл бурхан байхгүй юм шиг амьдарч байгаа хүн олон байна. Тийм болохоор энэ дээр бол маш монхог байна. Энэ ертөнц юм байна. Тийм болохоор Христэд итгэдэг та бид бүгд за энэ ертөнц бол бурхан байхгүй юм шиг амьдарч байна. Өөрийнх нь зүрх сэтгэл дотор бурхан байна
байхгүй байна гэдэгт итгэхгүй учраас Монхог амьдарч байна шүү дээ. Харин Христэд итгэдэг хүмүүс яаж амьдрах вэ гэхээр Бурхан болвол заавал байгаа. Бурхан болвол үргэлж бидэнтэй хамт байдаг. Бурханы гайхамшигтай ажлууд бол агуу. Амен. Гэдэг нь бид нар улам илчлэх хэрэгтэй. Амен. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал гэдэг маань Бурханыг бусдад илчлэх. Амен. Үнэхээр ямар ч нөхцөл байдал, ямар ч байдал Бурханыг бидэнд бусдад илчилж ойлгуулах. Тэгэхээр итгэлийн амьдрал байна гэж хэлсэн хэрнээсээ Бурханы үгийг дагаж явахгүй. Итгэл байгаа гэж хэлээд байгаа хэрнээсээ Бурханы өмнө дуулуургүй байх юм бол түүн шиг үнэхээр мунхаг зүйл байхгүй. Маш олон хүмүүс би Христэд итгэдэг тийм ээ би итгэдэг гэдэг хэлдэг мөртөөсөө харах юм бол ерөөсөө Бурханы өмнө хүндэтгэл мөргөл өргөдөггүй, залбирдаггүй. Бурханы өмнө өргөдөгчгүй, үйлчилдэгчгүй. Бурханы өмнө ирдэггүй. Тэр байгаа байдал маань үнэхээр жинхэнэ Христэд итгэдэг хүний хувьд бол маш их маш их хэцүүртэй дүр төрхөө. Зарим хүмүүс болохоор тэгдэг. Би сүм чуулганд явдаг вэ? Тэр бол ямар их хэцүүртэй дүр төрх вэ? Харин ертөнцийн Бурхан байхгүй гэх юм бол би сүм чуулганд яваад ямар хэрэгтэй юм гэдэгтэй л адилхан болж шүү дээ. Тэгээд тэд нар бол Христэд итгэдэг хүмүүс. Бурхан минь би итгэж байна. Би Бурхан танд итгэж байна. Бурхан байгаа гэдэгт итгэж байна. Түүний илгээс Есүс Христэд итгэж байна гэсэн хэрнээсээ түүний үгийг бол дагаж явахгүй байна. Түүний үйлдэлд юу харагдаж байна? Итгэдэг гэж хэлсэн хэрнээсээ Бурхан байхгүй юм шиг үлдэж байна шүү дээ. Итгэдэг гэж хэлсэн хэрнээсээ Бурхан байхгүй юм шиг амьдарч байна шүү дээ. Жинхэнэ Бурхан байх юм бол Бурханы илгээс нь Есүс Христ жинхэнэ бодтой гэдэгт итгэх юм бол түүний өвгийн дотор дуулууртай байж түүний өвгийн дагуу дагаж амьдрах тэр амьдрал гэдэг маань жинхэнэ итгэлийн амьдрал. Харин энийг бол хийж чадахгүй байна гэдэг шиг энийг хийж чадахгүй байх юм бол энэ үн шиг мунхаг зүйл байхгүй. Одоо энэ ертөнцийн үгээр хэлэх юм бол тэнэг. Тэгээд яаж итгэдэг гэж Бурханд итгэдэг гэж хэлсэн хэрнээсээ Бурхан байхгүй байгаа юм шиг амьдарч байна вэ? Тийм болохоор тэнд Бурхан бол ерөөсөө ажиллах боломжгүй. Тэгэхээр бидний хувьд Бурханы өмнө итгэлээ заавал харуулах хэрэгтэй. Бурхан жинхэнэ байгаа учраас Бурхан бидэнд Есүс Христийг илгээсэн. Есүс бол жинхэнэ амьд оршигч Бурхан. Энийг бол бид нар илчлэх хэрэгтэй. Бидний итгэлийн амьдрал гэдэг маань Бурхан надтай хамт байгаа гэдгийг л илчлэх маань энэ итгэлийн амьдрал. Амен. Тийм болохоор бидний хувьд энэ жил бидний тунхаг нэгд нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрий. Нэгд нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрий. Тийм ээ. Бид нар Бурханы өмнө, ертөнцийн өмнө Бурхан байж бид нар Бурханы өмнө итгэлээ харуулнаа гэдгийг бол бид нар өөрсдөө илчлэх хэрэгтэй. Амен. Харуулах хэрэгтэй. За өнөөдрийн үгийг та бүгдийг үнсгий бодоод би итгэдэг. Би үнэхээр итгэлийн амьдралаа раа үнэхээр Бурханыг би харуулж чадаж байна уу? Айл эсвэл би итгэхээ зогсохгүй. Бурхан байхгүй юм шиг дуулуургүй итгэлийн амьдралаар амьдарч байна уу? Та бүгдийг дахиад эргээд бодоод Бурханы өмнө тэр итгэлийнхээ амьдралыг заавал харуулахыг хүсэж байна. Бурхан бол үргэлж надтай хамт байдаг. Тэр бол амьд оршигч Бурхан. Би бол зөвхөн ганцаараа зөв сэтгэлтэй байгаад байх юм биш. Бусдад бол харуулсан итгэгчнэр байхыг Есүсийн нэрээр өрөөж байна. Нисний заасан зайлшгүй Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэн Тэнгэрчгийн газар дээр биелдэх болтугай. Өдөр тутмын мэдлэг энэ өдөр бидэнтэй хүрээн. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг уучлаач. Биднийг сорилтд оруулаач. Бузар муугаас гэтлгээч. Хаанчлал хүч чадал алдарсуу мөн